1990 онд батлагдаж 6 удаагийн нэмэлт өөрчлөлт орж исэн. За энэ удаагийн тэр үед ер нь орж исэн нэмэлт өөрчлөлтүүд нь ихэнхвчлэн ер нь бол салбарын харилцааг зохицуулсан, за бусад хуулиудыг дагалдан ингэж орж исэн өөрчлөлтүүдийн асуудлууд орж исэн байдаг. Түүнээс биш бас яг агуулгаараа болоод ингээ гэр бүлийн одоо харилцааг зохицуулсан, өнөөдрийн Монголын нийгэмд юу болсон, гэр бүлийн одоо энэ өөр одоо агуулга бүхий өөрчлөлтүүдийн талаар бол тийм тодорхой шинжсэн найруулга бол ороагүй юм байна лээ. Энэ удаа бол бас одоогийн оруулж ирсэн шинжсэн найруулга бол харьцангуй бас нэг ер нь ямар ч байсан арай дэвшил гаргаж болохоор ийм одоо санал томьёолуудыг оруулж ирсэн. За гол зорилго нь бол энэ гэр бүлийн хөгжлийг дэмжих эрхцэн үндсийг бол зөв тогтоож өгөх, гэр бүлийн гишүүдийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах, гэрлэлтийг дуусгар болгох, тэжээнтгийг асран хамгаалах, харгалзан дэмжих, хүүхэд үрчлэх, гэр бүлийн гишүүний эд хөрөнгийн бус харилцааг яаж хэрхэн зохицуулах вэ гэдэг цогцоор нь бол энэ асуудлуудыг бас одоо бүхэлд нь авч үзэх ийм одоо боломжийг оруулж ирсэн. За хоёрдугаар нь бол энэ гэр бүлийн хөгжлийг дэмжих эрхцүүн одоо орчныг үндсийг зөв тогтоох асуудлыг оруулж ирснээрээ бас арай одоо илүү давуу онцлогтой гэж харж байгаа. За бид бас нэлээд олон удаа гэр бүлийн энэ шинжсэн найруулгын асуудлаар иргэний нийгэм, төрийн бас байгууллагууд гэр бүлийн одоо чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг, зөвлөгөө өгдөг төрийн бас байгууллагуудтай уулзалтууд хийж бас санал ондын сонсож нэлээд одоо анхаарал хандуулж бол ажилласан. За өнөөдөр бол ингээд Монголын гэр бүл нийгмийн амьдралд ихээхэн бол томоохон өөрчлөлтүүд гарсан гэдэгтээ бол бид нар санал нэгдэх ёстой. Залуус гэрэлтэй батлуулахгүйгээр одоо хамтран амьдардаг болсон, гадаадын иргэнтэй гэр бүл болж байна. За гэр бүлийн гишүүд одоо ийм гэр бүлийн харилцаанд ер нь бол нэм чөлөөтэй хандах тийм хандлага бол ер нь бол бий болсон. За түүнчлэн гэр бүл цуцлалт, гэр бүлийн гишүүдийн маргаан болоод бас нэлээ нэмэгцээ. Гэр бүлд хүүхдийн эрхийн зөрчил бол маш их гардаг болсон. Гэр бүлийн хүчирхийлэл бол өнөөдөр бас байсаар байгаа. Гэр бүл одоо цуцлсны дараа хүүхдийн тэтгэлгийг хугацаанда төлөхгүй байх, хүүхдэд тижээх үүргээсээ татгалзаж байгаа ийм аав нар бол ээж нар бас олон болсон. За нөгөө талаас хүүхдтэд тавих эцэг эхийн анхаарал бол бас суларж байна. За нөгөө талаас хүүхдийн аж ахуйд сурлаг хүмүүжилд энэ нь бол нэлээд сөрөг нөлөө үзүүлж байгаа, хүүхдийн эрх зөрчигдөж байгаа. Энэ бол асуудлуудыг өнөөдрийн энэ гэр бүлийн одоо хуулийн хүрээнд одоо бид нар бас ярих ёстой гэж үзэж байгаа. За өнөөдөр бол ингээд Монголд 2017 оны байдлаар 20470 хос одоо гэрэлтэд бүртгүүлж яхад цаана нь бол 3945 гэр бүл гэрэлтэд цуцлуулж байгаа. За ингээд үнээс харахад 58.6% нь 10-аас дээш жил амьдарсан, 21.2% нь 7-аас 9 жил хамт амьдарчаад гэрэлтэд цуцлуулж байгаа гэсэн ийм одоо судалгааны дүнгууд гарсан байгаа. Тийм учраас энэ гэр бүлийн тогтвортой амьдралыг дэмжих, гэр бүлийн талаар явуулж байгаа бодлого үйлчилгээг гэр бүлд шуурхаа хүргэх үүрэг бүхий ер нь гэр бүлийн хөгжлийг дэмжих төрийн байгууллагын чигүүргийг бол маш тодорхой болгож өгөх ийм болоо зайлшгүй шаардлага бол бий болсон гэж ингэж харж байгаа. За нөгөө талаас гэр бүл хүүхэд хамгаалал, хүүхдийн өмчийн эрхийн асуудлыг баталгаажуулах юм зайлшгүй шаардлага бол гарсан. Өнөөдөр гэр бүл одоо салсан тохиолдол хэн хохирж байна гэхээр хүүхэд хохирж байна. Өргөтлөгдсөн эмэгтэйчүүдийн тоо бол өнөөдөр 87 мянгад хүрсэн. Тэгэхээр энэ бол одоо маш том тоо. Бид ингээд сонсоход 87 мянга гэж ярьж байгаа боловч 87 мянган ээж өр хүүхдээ тижээж гэр бүлээ авч амьдарч явна. Энэ хүмүүс бол ачааны хүндийг үүрт. За 1 минут нэмж авах юм уу тий? За юу орлого шин 1 минут. За гих мэтлэнгийн ингээд ийм олон асуудлуудыг бол бид нар бас одоо ярих шаардлагатай. За энд бол хамгийн одоо том асуудал бол хүүхдийн өмчлөх эрхийг одоо баталгаажуулах гэр бүлийн гишүүн бүхний гэр бүлийн одоо хариуцлага, гишүүнийх нь хариуцлагыг сайжруулах тухайн асуудлыг бол их тодорхой хуульчилж өгөх ёстой. За өнөөдөр бол энд одоо хууль зүйн яамнаас орж исэн хүмүүсийн тоо цөөхөн байна. Энэ гэр бүлийн тухай хуулийн харилцаа бол бусад олон хуулийг дагалдуулж гэр бүлийн гишүүдийн хариуцлагыг нэмэгдүүлэх тухай өмчлөх эрхийг баталгаажуулах тэр тусмаа одоо гэр бүл цуцлагдж байгаа тохиолдолд хүүхдийн өмчлөх эрхийг аль бисаар баталгаажуулж өгөх шаардлага бол өнөөгийн Монгол Улсын гэр бүлийн тухай хуулийн хамгийн том шинжсэн найруулгын нэг том агуулга байх ёстой гэж үзэж байгаа. Ингэж бол бид өнөөдөр хүүхдийн өмчлөх эрхийг хамгаалж өгснөөрөө
тэр одоо үргэлжлүүлж амьдарч байгаа ээжийн гэр бүлийн ачаагаа өөрөө явж байгаа ээжийн зовлон нэмэгдэлцэх юм одоо боломж бүрднэ гэж харж байгаа. За тэгэхээр энэ За ёорлог шүн үг хэллээ. За Батардын гшүн